зүгээр зүгээр. Таны үдээс Германы дугаартай юм биш. Германы уралдаа нөгөө формал юм байна шүү дээ. Таны үдээс нөгөө уралдаа 0049 гэж гарч ирж байна шүү дээ. Мэдгүй 49-ийн гүдээ 95 гэж гарч ирж байна. Тэгээд Монгол дугаартай. Тэг би гайхаад бод салгаж байгаа заа заа өөрийнхөөрөө залгая гэж бодлоо. Guten Abend, es hat so viel geregnet, deswegen fahren wir weiter vom Weißen See. Nächstes Ziel sind irgendwelche warmen Quellen. Ich freue mich schon, wenn wir da reinkommen, aufs warme Wasser.